Хүмүүс өөрсдийнхөө тэжээвэр амьтдыг хамгийн ухаантай гэдэгт итгэдэг. Гэбэл их сургууль руу явахаар боллоо. Малгай хослол өмсүүлдэг байж. Профессор Гейбл гэхээр чимэгтэй сонсогдож байна шүү. Купер, хил чинь хаана вэ? Сайн жаал шүү. Буцаагаад хийгээрэй. Мелани бараг 1000 гаруй тоглоомтой. Гэхдээ эрх танхи өссөн учраас ахиж тоглоом авах нь ямар ч асуудал биш. Би дараагийн хуудсанд юу бичсэн байгааг харвал чи дургүйцэхгүй биз дээ, Доги. Гэвч хүмүүс бидний ухаан муутай гэж боддог амьтад гайхмаар ухаалаг гэдгийг шинжлэх ухаан баталсан юм. Ямаа гэрийн тэжээмэл амьтны тоонд ордоггүй. Тиймээс ямаа яаж хүний хийсэн үйлдлийг хүлээн авдаг болохыг харуулах нь сонирхолтой байна байх. Супер од болох гараагаа эхэлж байна даа. 17 нохой нэг элбэнх шагналын төлөө өрсөлдөх юм. Элбэнхийг оролцуулна гэдэг их асуудалтай. Ийм зүйлтэй өдөр бүр таарад байхгүй. Ухаантай жаал. Төөрдөг байшингийн гол зорилго нь оролцогчид асуудлыг хэрхэн шийдэж байгааг шалгах юм. 17 нохой нэг элбэнх дотроос ялагчийг нэрлэх цаг ирлээ. Онцгой бүтээлийг ойрыгоос.